За, сайн уу, guys. Төдөө Монголд амьдрахч бас л чанга байна шүү. Зүгээр ингээл загсаа бариад эндээ амьдрчтэй юм билүү дээ. Эсвэл явганаар адал явдлаар дүүрэн хятадаар дамжаад. Пүкок харал явах уу? Коммент үлдээгээрэй. За, ямар ч тач суусан цэцнээс явсан тэнэг дээр гэдэг баха. Пүкок ортлоо шантрахгүй. За хаа, Пүкок явъя гэш. Азгүй амт минь, би Пүкок явлаа. Цагаан хайрхны овоон дээрээс ахтай зам салан жоохоо айж шүү. Бүрэнхийд очино штэ. Овооны ихэн танда, олзны ихэн манда. Горил, чи миний овоонд хүндэл үзүүлсэн болохоор Фокг хүрэх алтан шар зам чинь үлзийтэй байгээ. Тий. Тий, хүйтэн байна. Шөн нэг буг Фоког руу саадгүй явна гориллоо гэд өрөөгөөдөх шиг сони юм аваад. За guys, халуун цай уучаад, дуваацаад Фоког аялаа үргэлжлүүлье. Галт сайхан байна. Фоког руу эндээс явганаар яаж авах уу гэд ChatGPT-гээс асуусан чинь хүлэн пицтэй бай гинэ. Тэгэхээр нь би шиш хоч өгсөн. Шаа, чи өвтгий. Зөв үстэй. Хаашаа явхаа дрон нисгээл харчих шиг амархан юм хаана байна? Тийм ээ. Өө, пистэ. Мод мөрөгчлөө штэ. Шатаад байгаа юм бах та. Гал гарчлаа штэ. Ээ, баларсан. Дрон маань баавга ичээр унчлаа. Бушуухан эндээс холдох минь. Дрон нисэх санаа анханасаа дэмий байсан байна. Йоо, яг алуулах нь унтаж ахад нь сэрээцэн чинь. Йоо, гүр аймаар байсан чи баавга бүр илүү аймаар байлаа. Ийм юм болно гэж. Байц. Энэ ус юу вэ? Арай ус. Баавга байна гэж явах уу? Хөөе! Хүн байна уу? Өө! Fuck. Энэ ус юу вэ? Чи надад туславал би чамд хариу тус болёо. Орлоод л үзье. Луун тусалсан. Луу намайг хятад хөргөж өгөхөр болсон. Янзын үү? Тулцсан гоё мэдрэмж байна. Вүү! Бас амар байна. За, энд буулгаад уцтаа. Хятадд ирсэн юм шиг байна. Ни хао. 6 сар ууланд байсан чинь үс ургаад алмас шиг болчих. Энэ юу вэ? Ал толоод чаа чуу. Чөтгөр гэж энэ юу вэ? Би Бэрд байна. Чиний гурван хүслийг биелүүлж өгье. Би Пүкок явж байгаа. Тэнд усан онгоцон жаргамаар байна. Чамд бол ог. Чиний хүсэл одоо хоёр үлдлээ. Чи буцмаар байна уу? Одоо ганц хүслээ бодож хэлээрэй. Утга нь өөрөө гоё л доо. Guys, сүүлийн хүслээ юу гэх вэ? Коммент хэсэгт бичээрэй. Баярлалаа. Би чамд хүслээ хэлэхээс айж байна. Би чамайг чөлөөлж байна. Итгэмээргүй юм. Баярлалаа, андаа. Ачийг чинь хизээч мартахгүй. Алт толох муу гэж үнэн юм байна. За, аяллаа цааш нь үргэлжлүүлье. Намайг шалдан нүцгэн яваад байна гэд байгаа болохоор хувцаа солисон. Хятадд ирсэн юм чинь хамгийн халуун ногоотой хоолыг нь идэж үзье гэж бодлоо. Энүүхэн дор Чэндүү хот байгаа. Халуун ногоогоор алдартай гэсэн Архангаа өвөрхөнгөө хоёр нийлэх нь хот руу ууж цадтлаа иднэ. Дракула. Нэр нь нэг л жихүүд сүргэн байгаа биз. Гэхдээ яах вэ? Энэ хавийн хамгийн тасархай халуун ногоотой хоол энд л байдаг гэсэн шүү. Ломам Лайтом Лада. За. Халуун ногоотой хоол захиалчлаа. 今天是特别的日子，我要用特制蜜蜂招待你。 Саяны инээд яс хавталзуулчлаа. Гэхдээ яах вэ? Айдас байвч ходоод дийллээ. За, шууд идээд л үзье. Юу вэ? Гар яаж байна аа? Би энэ одоо юу болчихвоо? Гэхдээ ямар ч байсан амьд үлдлээ. Цааш нь үзхийг хүсвэл follow хийж хууцаа дагаарай. Мэдээж бас like, share хийгээрэй. Сайн уу? Сүнсний захад тавтай морил. Чи их удаж ирлээ. Чамайг дурсамжийн панцчин хүлээж байгаа. Энэ өгч байгаа дурсамж миний амьдралд хизээч таарч байгаагүйгээр алга болох уу? Ирсэн юм. Энд л хоолны газар байгаа гэсэндээ тоглоомын дэлгүүр байх юм. Сони юм аа. Тэр хятад тогоочийг дурсамжнаасаа салгаж зарснаа яахан мэдэх вүлээ. Хятад тогооч чаах гэж байгаа чаалгацсан уу? Пүкок аялын ерөнхий ивент тэтгэгч Анхаа Яда баярлаа. Шампанск бол зул сарын баярын салшгүй хэсэг шүү. Cheers! Таж ус аялын ивент тэтгэгч болох боломжтой. Үнэхээр хэмд. Үр төсөөлшгүй хямдар шүү. Яг одоо чат бичээрэй. Шанхай White-н дээр ганц өдөр шоудаад маргааш Пүкок аялаа үргэлжлүүлнэ. Бүү хоцроорой. Яа. Энэ Фукок мөн үү? Яагаад газар хөдлөөд байна? Йоо. Толгой, толгой. Өө. Фукок явах онгоцноос хоцорчлаа. Гэхдээ зүгээрээ хятадд үзэх юм дуусаагүй байна. Аялал зогсохгүй бай. Блог хятадд үргэлжилнэ. Явж хүүтийн болж уухгүй бол. 100 зараа зулцахтайгаа найрлж байна. Такси барьдаг байжээ. Бистэ. Мөнгөө хэмнэх гээд баларлаа л да. Өчигдөр орооны далайн усаар үсийг чинь угааж өгье гэд байсан. Фанда дээр л очихоос. Зараануудаа гаргасан. Шүлж сайхан байна. Гиз гараад унтмаар болж байна. Фанда үлдээч гинэ. Зоригтой горил зогсохгүй штэ. Гангаас ч хатуу. Анхаа AAU. Таныг өнгөлөнө. Онгоцноосоо хоцроод мөнгөө олцсон байсан ашгүй. Сахлын татварганы рекламанд тоглох санал ирлээ. Хэдэн доллартай боллоо. Пүкок аялаа цааш нь үргэлжлүүлж чадхаар боллоо. Guys. За хэдэн доллартай болсон юм чинь өөрийгөө шагнана. За гарыг. Энэ хурдан галт тэргээр Фукок явна. Сада да да. Би чам туслах уу? Горило. Би чамд өртөө. Бас баярлдаг шүү. Бүх мөнгөөрөө чаачжээ. Одоо яана та? Уйлаад яах вдэ гэдэг билүү? Ороо ачааны машинаар хил гарахаар болсон. 快提走！眼睛要关了啦！ За ингээд Вьетнам орлоо. Далайн эрэг дээр жарганаа. Э, халцгай. Бас юу нь буруу болчихвоо? Ирэх нь ирлээ. Гэхдээ ингэж ийм байдлаар гэж бодоогүй. Миний бичлэгийг 40 50 мянган хүн үздэг мөртлөө яагаад follow хийдэггүй юм бол? Лайк дараад комментоор урмын үг бичвэл урам ороод зөндөөл бичлэг хиймээр л байна. За тэгээд дардаг юмнуудаа дараад нэгэндээ урам өгч байгаарэ. Дараагийн бичлэгээр уулзцгаая.